За энэ хүн 3 сая төгрөгийн цалин өгдөг гинэ. Гэтэл та авал тийм цалин амласан аваагүй гэдэг ийм одоо гомдол хөргүүллээ гэд уцаа спикертэй тавиад би танд удаа дараа сонсуулсан тийм ээ. Энэ хүн болохоор огт 3 сая төгрөг авч байгаагүй. Өглөөний 5 цагаас оройн 23 цаг 24 цаг хүртэл амралтгүй ажиллаж байна. Тэгэд их том артай ерөөсөө хариуцлага тооцдоггүй цагдаа сэргийлэх гэдэг юм уу мэргэжлийн байгууллагууд нь хандаад асуудлыг авч хэлцдэггүй зөндөө олон гомдлууд байгаа хгүй. Тэрийг нь та бүгдээс одоо ярилцлага авахаар л та нар нотолчих л та тэгвэл бид нар тэгж ажилладаг юм а цалин мань өгдөг юм а гэдэг. Энэ хүн чинь тэдний сарын тэднийд ороод тийм гэрээ хийгээд манай анхан шатнаасаа ийм одоо зарчимтай дотоод дүрм журамтай цалин ингэж явдаг тэгдэг бүх юм хэллээ гэхэд одоо наад чинь тэр хүний ажиллажсэн ч юм уу үгүй ч юм уу хүүхдийн амаа тодлаж ярьж байгаа юм тэрийг бид нар сайн мэдгүй. Та хүүхэд юм уу том хүн юм уу гэдгийг ч мэдгүй шүү дээ. Тэгвэл болчих. Тэгж таасаа. Тэг үү. Наад хүн чинь хизээ ороод хизээ хатсан юм. Танаас авчих юм уу те? Тэр шууд асуугаад. Ер нь бол танаа одоо нөгөө байгууллагыг ийм гомдол ихний ээлжинд ирсэн юм аа. Бичлэж байгаа юм аа. Гэхдээ бид нэр яриад чи бид нар чи ийм жаагаар ч сандраад байна. Иргэдэг одоо би жишээ хахад одоо иргэдэд 3 сая төгрөгийн цалин хөлс амлаад ажлын байранд өрдөг юм байна. Жин тоолгын компани. За ажиллаж хахад хөдөлмөрлсөн хөлсийг нь өглөхүүгээр 3 сая төгрөгийг ч өглөхүүгээр ажлаас нь халаад явуулдаг. Ингээ халаас илгээр хүмүүсийг харж ажиллаж одоо тэгвэл одоо би ярих уу? Үгүй ийм гомдол байна ихний ээлжинд. За энэ гомдолтой зэрэгцээд одоо тийм үү үгүй юу гэдэг асуудал яригдангуут их сурвалжийн дүүс үнэхээр 3 сая төгрөг өгдөг юм аа. Үнэхээр ачаалттай ажилладаг. Зуурмаг дутуу хүн хүч дутуу гэсэн шалтгаанаар ажиллаулаад байна гэсэн юм яригдаад байгаа байхгүй. Тэгвэл манайх ч ингээд одоо юу штэ. Одоо тухайн хүн ажилчид авлаа гэжтэй тий. Эхний сар бол бид нэр тогтмол 900 сая төгрөг өгч байгаа. Тэрийг бол авч байгаа тий. Баримтаа бид нар бас өгөөж болно штэ. Хоёр дахь сараас болохоор сая 200 жоохон сандраад. 3 дахь сараас болохоор сая 500. Ингээ 3 сар тухайн хүүхэд ямар одоо тийм ямар ч одоо энэ хүн тайлбараа өгч штэ. Та баяр та бид нар ажиллаж штэ. Энэ хүн тийм зөвчөөд авсан юм уу? 3 сая төгрөгийг амлаж одоо ажлын байранд урьдаг гэчээ та эхний сар 900 дараагийнх нь сая 200 бид нар ерөөсөө хүмүүсийг ураад манайд ирээд ажиллаач гэж урдггүй хүмүүс ямар ч шугамар тэр хүмүүс ажилд орд юм бэ? Энэ тараа ингээд нөгөө бидний одоо би ихэд л одоо танилт тараас хүмүүсээ одоо ажилд оруулаад өгөөч гэвэл бид нар хүн таньнаас бол тийм одоо яг таньдаг хүмүүсээ л оруулсан шүү дээ. Түүнээс бол ингээд зар тавиад манайд ирээд 3 сая төгрөгийн цалин аваач гэж ураагүй. Тэгээ энэ шахаад байгаа чинь тэр өглөөний 5-аас 23 24 цаг бид 5 цагаас өглөө тэгж 24 цаг ажил гэж оройн манай өглөөний ээж 8 цагаас оройн 5 цаг хүртэл ажиллах ёстой. Үндсэн юунда. Оройн ээж бол 8 цагаас өглөө 8 цаг ингээ хоноод маргааш намар. Одоо ингээд ээлж нь ингээд солигдохгүй нөө хүн хүч дутуугээд нэг хүнийг байхгүй ажиллаж байгаа. Одоо өнөөдөр ээж байж тээ тий. Одоо нэг ээж ингээд өглөөний ээж ороо ингээ буугаад явна. Гэхдээ бол бид нэр яг одоо 9-10 цаг бол болгодог болгоно болж байгаа нэг хүмүүс чи одоо ингээд бид нар шүгшнээ одоо шинэ хүмүүс авсан тэр ажилдаа дадаж суртал одоо айгүйх цаг хугацаа байдаг. 9-10 цаг болж байгаа хүмүүст илүү цагийн хөдөлмөр бид нар илүү цагийн мөнгөчл 3 сая төгрөг бид нар өгөөд шүү дээ. Өглөөний 5-аас 23 24 цаг хүртэл ажиллах нь болохоор тийм зүйл огт байхгүй гэж хэлж болох уу? 5 цагаас 24 23 байхгүй. Тийм уртын одоо юугаар манайх ч одоо өглөөс орой 8 цагаас өглөө ажиллаж шүү дээ. Орой 8 цагаас өглөөний 8 цаг хүртэл буун. Тийм өглөөний 5 6 цаг гэдэг бол ор үндэслэхгүй гэж бодож байна та. Үндэслэхгүй 5 6 цагт ерөөсөө ажилчид ирэхгүй юу? Яг хөө зарим тохиолдолд одоо нэг хувь хүний нэг бас нэг хүүхдүүд ирсэн. Тэгсэн бол бид нэр 5 цагт гэдэггүй. Зүгээр яг нэг хүүхдүүд чинь бас нэг хаяа. Одоо ингээл манай чи цалингад харагдаа тэгэл өөрөөсөө сайн дураараа сайн дураараа идэх хүмүүс байгаа. Тэрийг бол өгөөсдгөө. Үрээд ирсэн байж байгаа. Ирээл мэдээж ороод эрт хараад ингээл ажиллаа явдаг. Тухайн манайх ч ерөөсөн цагийн угаараад явдаг шүү дээ. Тэгээ цалингаа харуулж явах. Эхнийх нь харуулж чанар айлгаж сүрдүүлдэг гэдгээ та сайн тодорхой хэлээрэй. Харамттай айлгаж сүрдүүлдэг тэгээд хүн байхгүй ингээд цалин мөнгөнд бүрэн гүцэж өгдөггүй. Эхний байдлаар тийм зүйл одоо яг энэ ч хөдөлмөрийн тухай уйландаа бол энэ өглөө ажлын цагч нь өглөө 8 цагаас орой 5 цаг хүртэл шүү дээ. Тэгээд сонжаачлуулдаг гэдэг нь бол 12 цаг байдаг шүү дээ. Тэгээд нэг яг хэдэн цаг ажиллаад байгаа нь зохиог байдаг байхгүй юу? Өглөө 5 6 цагаас хаваад ажиллаад шөнө 11 12 цагт буудаг. Тэгээд ажилтууллаа гэдэг гар дээр хэдэн мөнгөнд бүтий гэж байгаа бол одоо яах вэ? Тэгэхээр бүтий гэдэггүй байхгүй юу? Хүн дутуу зурмаг дутуу гэж хэлээд өөртөө болохоор 3 сая төгрөгөө өгдөг гэсэн ийм л зүйл ихний байдлаар хэлээд байна. Яг 3 сая төгрөг авч исэн гэх юм уу, ийм тохиол байгаа юу? Ядаж нэг удаа. байхгүй. Юм байхгүй.
Тэгээд энэ асуудлыг ер нь одоо хэр удаан ингэж хүрээлсэн гэсэн үг вэ? Тэр дараа нь чахал. Үйл төсний эвлэл гэдэг юм уу? Хөдөлмөрийн хэлтээс тэгээд одоо энэ хууль хяналтын баг. Яг наадах газар чинь энэ яг чинь тул инглээ тэглээ одоо юу яалаа гэсэн нөгөө зориглоод хийх хүн байдаг. Яг тийм бол өчгөр нь цайгуураа нэг том харамаатай ч үгүй юм яадаг чинь ер нь бол тийм баггүй.